3 логистикэрэг эсэн шинжилгээ. Энэ нь анх 1970 онд Кокс гэдэг хүн анх төвшүүлсэн ойлголт өгөөд логистик функц ашиглан тооцоолдог статистик арга юм. Логистикэрэг эсэн завар нь үйл явдал болохыг шууд хамгалах биш, харин тухайн үйл явдал тохиолдох магадлалыг урьдчилан хамгалдаг байгаа. Энэ шинжилгээний аргыг бета-асан хувьсгч нэрлсэн, эренбилсэн, интервал харьцуулсан хэмжүүрээр хараа тавьсагч нь нэрлсэн эсвэл эренбилсэн хэмжүүрээр хэмжигдэж буй тохиолдолд ашиглана. Бета-асан хувьсгчийн хэмжүүрийг нэрлсэн, эренбилсэн, интервал харьцуулсан гэж дөрв ангилдаг. Нэрлсэн, эренбилсэн хэмжүүр бүхэн хувьсгчийг категори хувьсгч мөн чанарын хувьсгч гэх нь би харин интервал ба харьцуулсан хэмжүүр бүхэн хувьсгчийг тасралтгүй хувьсгч гэдэг тасралтгүй хувьсгч бол тоон хувьсгч таамарна. Логистик регрессийн шинжилгээ нь хараа хувьсгч нь нэрлсэн ба эренбилсэн хэмжүүрээр хэмжигддэг. Логистик регрессийн шинжилгээний аргыг ерөнхийд нь 2 гишүүн логистик ба олон гишүүн логистик гэж 2 ангилдаг. 2 гишүүнд логистик нь эрэлсэн хэмжигдэгүүн бүхий хараа тавьсагч ашиглахыг логистик регрессийн шинжилгээ гэдэг. Бета-асан хувьсагч нь тасралтгүй хувьсагч юм гэдэг болох хасах хязгааргүй бас нэмэх хязгааргүй хооронд дутаг авна. Харин хараа тавьсагч юм гэдэг нь тег ба нэг байна. Логистик регрессийн шинжилгээ нь хараа тавьсагч тег нэгийг хасах хязгааргүйгээс нэмэх хязгааргүй руу хувирган регрессийн шинжилгээнд ашиглан үр дүнг нь магадлалаа илэрхийлдэг. Стандарт төвн тег 1.5-аас их бол 1 баг бол тегээр илэрхийлэн үр дүн гаргадаг. Үр дүнд хараа тавьсагчийн утга буюу магадлал тег 1.5-аас их бол үйл явдал өрнө нь баг бол үйл явдал өрнөхгүй гэж таамаглана. Үйл явдал өрнөх магадлал ба өрнөхгүй магадлалын харьцааг odds гэх ба хоёр үйл явдлын төвийг тег 1.5 гэсэн стандарт тогтоодог. Мөн шугамн ба логистик регрессийн шинжилгээний ялгааны хувьд логистик регрессийн шинжилгээ нь регрессийн шинжилгээний нэг төрөл боловч үр дүнг тайлбарлах нь баг зэрэг өөр байгаа. Хиг-Авдрат тест нь F-тесттэй адилаар статистикийн хувьд ач холбогдолтой юу үгүй юу гэдгийг тодорхойлдог. Мөн регрессийн загварын тайлбарлах чадварыг Cox ba Snell-ийн R-square, Negarkin R-square утгаар тайлбарладаг. Логистик регрессийн шинжилгээ нь шинээр ашигладаг нэр томьёонууд гэх юм бол odds байгаа. Odds нь үйл явдал өрнөх магадлал ба өрнөхгүй байх магадлалын харьцаа бол odds ratio нь үйл явдал өрнөх магадлал нь өрнөхгүй байх магадлалтай харьцуулахад хэр их вэ гэдгийг илэрхийлнэ. Ингээд odds гэж юу вэ гэдгийг сүүлийн үеийн сэдв болоод байгаа COVID-19-ийн халдвар тархалтын жишээгээр тайлбарлая. COVID-19-өөр өвчилсэн хүнтэй уулзсны дараа COVID-19-ийн халдвар авсныг A. COVID-19 өвчнөөр өвчилсэн хүнтэй уулзсны дараа COVID-19 өвчнөөр халдвар аваагүй Б. COVID-19 өвчнөөр уулзаагүй боловч COVID-19-ийн халдвар авсныг С. COVID-19 өвчнөөр өвчилсэн хүнтэй уулзаагүй COVID-19-ийн халдвар аваагүй Д. гэх юм бол COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзсны дараа COVID-19-ийн халдвар авах odds нь A-г байх нь B юм. Харин COVID-19 өвчнөөр өвчилсэн хүнтэй уулзаагүй боловч COVID-19-ийн халдвар авах odds нь C-г байх. D. Харин odds ratio COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзсны дараа
COVID-19-ийн халдвар авах хоцсыг COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзаагүй боловч COVID-19-ийн халдвар авах хоцсод харьцуулсан харьцаа юм. Оц ретион нэгтэй тэнцүү бол COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзах нь COVID-19-ийн халдвар авахд чухал нөлөө үзүүлнэ гэж үзэж болохгүй гэсэн үрд нь төрн. Харин нэгээс их тохиолдолд COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзсан тохиолдолд COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзаагүй тохиолдлоос OTS ретээ дахин халдвар авах магадлал нь өндрөө гэж үзнэ. Харин бага тохиолдолд нэгээс бага тохиолдолд COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзсан тохиолдолд COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзаагүй тохиолдлоос OTS ретээ дахин халдвар авах магадлал нь бага гэж үзнэ. Үүнийг жишээгээр үзье. За, энэ дээрээс COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзсны дараа COVID-19-оор халдвар авах хоц нь 136,673. За, COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзаагүй боловч COVID-19-ийн халдвар авах хоц нь 61,400 бол 2.2 гарна. Энэ нь нэгээс их учраас ооцсон нэгээс их учраас COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзсан тохиолдолд COVID-19-оор өвчилсэн хүнтэй уулзаагүй тохиолдлоос халдвар авах магадлал нь 2.2 дахин өндөр байна. Ингээд Эрдэнэт ба Тархан гэсэн бүс нутаг ба бүрэн дунд бакалавр, магистрийн зэрэгээс хамаарат Samsung-ийн смарт утас худалдан авалтын хувьд ялгаа бий юу гэсэн асуулт төвшүүлэн хоёр гишүүн логистик регрессийн шинжилгээ хийж үзсэн. 8 дугаар хичээл хоёр гишүүн логистик регрессийн шинжилгээ файлуудад нь анализний регрессийн binary логистик руу орно. За, бүс нутгаас хамаарат худалдан авалт ямар байгааг шалгахын тулд dependent төсөөр худалдан авалтыг бүс нутаг боловсролыг coverage хэсэг рүү оруулна. Ингээд categorical гэсэн цанхруу орсныхаа дараа бүс нутаг болон боловсролыг шилжүүлнэ. За, энэ дээр elastic сонгох хэрэгтэй. Ингээд continue дарна. За, ингээд бүс cat боловсрол cat гэж өөрчлөгдсөн байгаа. За, энэ метод аргын хувьд болохоор LR аргаас сонгоё. LR аргыг ингэж сонгосноор сүүлийн хувьсагч болох дархан нь 1 Эрдэнэттэг гэж кодлогддог байгаа. Ингээд options хэсгийг дарж орно. Ингээд options сонгоноос classification plots host mode-ыг сонгоно. Мөн үнийг сонгоход болно. Ингээд continue. За, ихний хүснэгтнээс төврийн тоо түүний харьцаа харуулсан байна. Мөн кейс алтатай кейсүүд тэг мөн талаар нь харуулсан байна. Нийт 325 төврөөс орхигдсон кейс байхгүй. За, энэ хүснэгтнээс dependent variable-ийн код-ын дээр internal tag тэг нэг байна. За, 1 2 гэж шинжилгээнд орох биш. Автоматар хамгийн баг утга нь тэг, их утга нь нэг рүү солигддог байгаа. За, categorical variables coding гэсэн энэ хүснэгтэнд сая бүс нутаг ба боловсрлыг категори хувьсагчаар тодорхойлсон учраас тэг нэг гэсэн утга бүхий дами хувьсагч болсон байна. За, мөн reference category категориг last гэд хамгийн сүүлийн гэснийг сонгосон. Очоор бүс нутаг ба боловсролын сүүлийн мөрөн буюу бүрэн дунд дэд магистрийн сүүлийн мөрөн tick гэсэн утга авсан байна. Мөн дархан нь tick гэсэн утга авсан байна. За, дараагийн block tag нь холхолоороо энд би даасан хувьсагчдыг багтаалгүйгээр зөвхөн тогтмол утгуудыг харуулна. За,
энэ хүснэгтэн дээр ажиглалтын үр дүн болох 325 төгрөгийн худалдан авсан, худалдан аваагүй талаар хариултын таамаглалыг нь англин харуулсан байна. Англилийн нарийвчлан 50.5% байна. За, энэ хүснэгтэн дээр алхам 1 step 0 гэд энэ нь болохоор логистик регрессийн шинжилгээний эхний загварыг хэлдэг бөгөөд эхний шатанда би даасан хувьсагч оруулахгүйгээр зөвхөн тогтмол нөхцлөөс бүртгэгдэхштэглэг гаргадаг. За, variables not in the question гэсэн энэ хүснэгтэнд тэгштгэлд ороагүй хувьсагчд алхам тэгтэх логистик регрессийн шинжилгээнд ороагүй бүх хувьсагчдын ач холбогдлыг харуулж байгаа. Энэхүү хүснэгтэнд боловсрал 1, боловсрал 2 ач холбогдлогоо гарсан байна. Ач холбогдлын төвшин 105-аас их гарсан байна. Боловсрал нь смарт утас худалдан авалтанд тийм ч чухал биш болохыг эндээс харж байна. За, блок 1-ийн хувьд бид backward аргыг сонгосон байгаа. За, энэ хүснэгтийн хувьд step гэсэн энэ мөрн хамгийн ихний бие даасан хувьсагчийн коэффициентийн регрессийн загвар ач холбогдлыг нь харуулдаг. За, блок нь болохоор хамгийн сүүлийн бие даасан хувьсагчийн коэффициентийн регрессийн загварын ач холбогдлыг нь харуулдаг. За, модель нь болохоор бүх бие даасан хувьсагчдын коэффициентийн регрессийн загвар ач холбогдлыг нь харуулдаг. Энэ дээр бүгд ижилхэн байна. Энэ нь болохоор хувьсагчийг зэрэг оруулах гэсэн enter аргыг бид түрүүн сонгосон учраас энэ chi-square буюу хий квадратын хувьд бүгд ижил утгатай байгаа. За, мөн энд логистик регрессийн коэффициентүүд нь бүгд тэг гэсэн таамаглалын эсрэг багтаа 1 регрессийн коэффициент нь тэг гэсэн таамаглал төвшүүлсэн. Тиймээс логистик регрессийн шинжилгээ ашиглахын тулд тэг таамаглалыг нэцээ эсрэг таамаглалыг батлах ёстой тул p утга нь 1.5-аас бага гарах хэвээр. Хий квадрат нь 169 бүхэл 1165. P утга нь 1.5-аас бага гарсан тул логистик регрессийн коэффициентүүд нь бүгд тэг гэсэн тэг таамаглалыг нэцэн багтаа 1 регрессийн коэффициент нь тэг гэсэн эсрэг таамаглалыг батллаа гэсэн үг. Model summary гэсэн энэ хүснэгтнээс регрессийн загварын тайлбарлах чадварыг in likelihood мөн Cox and Snell-ийн R square мөн Nagy-Kirk-ийн R square энэ гурваар гаргадаг. Энэ likelihood-ийн утга баг байх тусам загвар зохистой гэж үздэг. За, Cox and Snell-ийн R square-ийн ба Nagy-Kirk-ийн R square-ийн утга нь өндөр байх тусам зохистой загвар гэж үздэг. R square нь бие даасан хувьсагч нь хараат хувьсагчийн өөрчлөлтийн хэдэн хувийг тайлбарлаж байна вэ гэдгийг харуулдаг. Хамгийн ихдээ 1 гэсэн утга авдаг байгаа. Энд Cox and Snell R Snell-ийн R square-с илүүтэй Nagy-Kirk-ийн R square-ыг ихэнхдээ ашигладаг боловч хоёулангийн ашигласан ч болдог. За, Cox and Snell R square-ээр бие даасан хувьсагч нь худалдан авалтын өөрчлөлтийн 40.6% тайлбарлаж байгаа бол Nagy-Kirk-ийн R square-ээр нь 54.1% нь тайлбарлаж байна. А, гэхдээ энэ нь олон хүчин зүйлийн регрессийн шинжилгээнд ашигласантай адилаар R square-ийн коэффициенттэй адил чухал ш байгаа. Тиймээс энийг логистик регрессийн шинжилгээнд нэг чухал тооцдоггүй энэ хүснэгтийг. За, Хосмаранд Лемешоу тестийг харъя. Энэ нь алхаа логистик регрессийн шинжилгээний ерөнхий зохистой байдлыг илэрхийлдэг хүснэгт юм. Хий квадрат тест тэнь F тесттэй адилаар статистик хувьд ач холбогдолтой юу, үгүй юу гэдгийг тодорхойлдог. Энэ нь
ямар таамаглал төвшөлтөө хэрэглэхээр логистик регрессийн загварын зохистой гэсэн тэг таамаглал эсрэг регрессийн загварын зохимжгүй гэсэн эсрэг таамаглал төвшөлтөө байгаа. Тиймээс зохистой байхын тулд энэ significance нь тэг 105-аас их тохиолдолд ач холбогдолгүй гэсэн тэг таамаглалыг батлна. Өөрөөр хэлбэл ач холбогдолтой байх магадлал нь ач холбогдлын төвшнгөөс их байвал сайн загвар гэж үзнэ. Тиймээс энэ загвар нь ач холбогдлын төвшнөөс их байна. Ач холбогдлын төвшнөөс завж байна гэдг нь тэг таамаглалыг батлаж байна гэсэн үг. Тэг таамаглал нь логистик регрессийн загвар нь зохистой байгааг илэрхийлж байгаа. За үүний дараа за энэ classification table гэсэн үснэгтийг харъя. За энэ дээр англилийн үснэгт байна. За шинжилгээний үр дүн ан дүнд аль бүлэг тамаар хатахыг таамаглалыг нь харуулдаг. Энд худалдан авна гэсэн бүлгийн 161 кейсэс 95.7% болох 154 кейсэн цогцтой бол худалдан авахгүй гэсэн бүлгийн 164 кейсэс энэ дээр 68.3% болох 112 кейсэн цогцтой байна. Үснэгтнээс магадлал нь 81.8% наривчлалтай болохыг харж байна. За энэ хүснэгтнээс энэ хүснэгт бол хамгийн чухал хүснэгт юм. Step 1 гэж ингэж байгаа нь болохоор Enter аргыг сонгосноос болж байгаа. За энэ дээр хэрв бийн нэмэх бөгөөд энэ EXPB-ийн утга нь 1 ба түүнээс дэш гаран утга нь ихсэх тусам интернал утаг нэг буюу худалдан аваагүй тагтах магадлал нь өндөрснө. Бидний жишээнээс харах юм бол за харин хэрв бийн хасах бөгөөд EXP нэг ба түүнээс баг гаран утга нь ихсэх тусам интернал утаг тэг буюу худалдан аванд багтах магадлал өндөрсөх байгаа. За тэгвэл бүс нутаг нэг гэсэн категори хувьсгч байгаа. Энэ бүс нутаг гэдэг бол Walton 85 бүхэл 1211 тэг 105-аас баг бийн хасах 3 бүхэл 1953 буюу хасах утаг авсан. Учир бүс нутаг 1 буюу тархан нь эрдэмтдтэй харьцуулахад илүү смарт утас худалдан авах магадлал өндөр гэж үзэж байна. За боловсрал нь мөн категори хувьсгч байгаа. За Walton 4 бүхэл 1681 P тэг 105-аас их гарсан байгаа учраас ач холбогдолгүй гарсан. Дамын хувьсгчдээ ингэн ач холбогдлын төвшнгөөр нь харах юм бол боловсрал 1 боловсрал 2-ын хувьд P мөн тэг 105-аас их байгаа учраас ач холбогдлын төвшнгөөс давсан байна. Тиймээс мөн адил ач холбогдолгүй гэж үзэж болно. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр боловсролын төвшин нь смарт утас худалдан авалтанд нөлөө үзүүлэхгүй гэсэн үг. Хэрэв боловсрол нь ач холбогдолтой гэж хэрвээ үзэх юм бол дараах логистик регрессийн загвар гарна. За ингээд доошлох юм бол англилийн гараф байна.
За энэ дээр худалдан авна буюу нэг худалдан авахгүй буюу хоёроор худалдсан байгаа. За энэ хоёр бүлгийг 1.5-аар баруун зүүн хоёр хуваан гэсэн график байна. Худалдан авна буюу энэ нэгүүд нь зүүн гар талтаа. Худалдан авахгүй буюу энэ хоёрууд нь баруун гар талтаа ангилагдсан. Боловч сайн харах юм бол энэ дээр дан хоёр биш нэг орцсон. За энэ дээр бас дан нэг биш бас хоёр орцсон байгаа. Ингээд холилдсан байгааг харж олно. Энэ нь ангиллын хүснэгтийн наривчлал нь энэ дээр 81.8 байгаа гэсэн үг. Тэгэхээр 100-аас 81.8 хасах юм бол 12.2% нь ингээ холилдсон өөр талд ангилагдсан байгаа гэсэн үг байгаа. Ийм хүү логистик регрессийн шинжилгээний үр дүн тайлан туцхыг авч үзье. За энэ хүснэгтийг нэгтгээд хэлэх юм бол смарт утас худалдан авалт нь бүс нутгаас хамаарат ялгаатай байгаа. Бүс нутаг нэг буюу дарханы хувьд хасах 3,953-аар сөрөг хамааралтай буюу дархан нь эрдэнэттэй харьцуулахад илүү смарт утас худалдан авах магадлал өндөр, харин боловсролын түвшингээс хамаарат смарт утас худалдан авалтын хувьд онцгой ялгаа байхгүй болохыг харуулж байна.